Тий хүйтэн байна. Шөнө нэг буга фоког руу саадгүй явна гориллоо гээд ерөөгөөд шиг сонин юм аа. За guys, халуун цай уучаад дуваацаад Пуког аяллаа үргэлжлүүлье. Галт сайхан байна. Пуког руу эндээс явганаар яаж явах уу гээд чат GPT-гээс асуусан чинь үлэн пиздээ бай гинэ. Тэгэхээр би шиш хоч өгсөн. Шаа чи эвтгий. <laughs> Зөв үстэй. Хаашаа явахаа дрон нисгээд л харчих шиг амархан юм хаана байна? Тийм ээ? Guys. Өө пиздээ. Мод мөргөчлөө штэ. Шатаад байгаа юм бах та. Гал гарчлаа штэ. Ээ баларсан. Дрон маань баавгай ичээр уначлаа. Бушуухан эндээс холдох минь. Дрон нисгэх санаа анхнаасаа дэмий байсан байна. За guys, контент таалагдсан бол follow хийж дэмжээрэй. Лайк дараад share хийгээрэй. Баярлалаа. Тэгээд бас комментоор урмын үг хайрлаад дараа дараагийн цувралаа үзээрэй.